Өнөөрийн хорхон нуудын уралдаан үнэхээр ширүүн болж байна. Тийм ээ. Ажид дугаар дээр оролцож хэдэн насны таа төрүүлж орж ирлээ. Та description болон comment хэсэгт барьлах линкээр орж, S Audio гэсэн промо код ашиглан бүртгүүлснээр эхний зэмлэлтээс 30% хөрөлтөх бонус авах боломжтой. Ийгөө сайт нь спортын тоглолтуудад мөрийг тавьдаг учраас та 18 нас хүрсэн байх ёстой. Мөн өөрийн эрсдлийг тооцож чаддаг байх хэрэгтэй. Хэрв тийм биш бол таныг орохгүй байхыг зөвлөж байна. Хамтран ажиллагч OneXBet. Энийн явдал сүнсч өдгөртэй холбоотой биш. Ямартай ч бодит болсон явдал. Аймар санагддаг юм. Хүний мод дурлаагүй сургамж болох үүднээс бичиж байгаа юм шүү. Дунд сургуулиасан одоо хүртэл сайхан нөхөрлөж байгаа найзууд эхэлв байдаг. 10 жилээсээ нийлсэн нэг найз минь боловсралтай, соёлтой, нуруулаг, царайлаг залуусын тоонд орох нэгэн. Бидний сурах чуухад Японы дурлах нас гэж кино гардаг байлаа. Тэр киноны гол дүрийн Тэбэ гэж залуутай адилхан гэдлээ ангийн охтууд байдгүй сургуулийн охтууд 60-аас нь хөөцөлддөг. Одоогийн хэллэгээр бол тухайн үеийн охтуудын краш. Харин сурлага тааруу мань мэд шиг хэдэн найзуудтан улсын шалгалт дээр ёстой авралын одон болж явсан сурлагатан байсан. Бид нар ч оюутан болж бүгд л их дээд сургуульд үргээд тус тусын ажил амьдралтай хүмүүс болсон л та. Дөнгөж сургуулаа төгсөж нэг нэг газар ажиллаж байхад нөгөө найз минь Япон улсад барилгын чиглэлээр суралцаж төгсөд Монгол дээрээд нэг нэрийг нь нууцлав. Компанд өндөр тушаалын инженер болсон гэд явж байсан. Хаяа нэг найзууд цуглаад паб ресторан дуулцахад маний нөхөр хороолол хотгоны төлөвлөгөө төсөл ярьсан хүн. Харин анзаарах нь тэр үеэс л хүртэх нь их болсон шиг санагдж байлаа. 2020-21 оны хооронд ковидын тахал гараад нийтэрийн хөл хорионд орцохсон жил мань найз гинт холбоос үлбээгүй таг алга болсон юм. Бид нар ч гайхаж байлаа. Өдөөгөр барилга байшин бараг завгүй л яваа байх. Эсвэл толгой сайтай нөхөр гадагш Япон руу явсан биз гэж ярьдаг байв. Байн байн Япон руу явдаг байсан юм. Утас, Facebook, Gmail, Instagram гэд холбогдож болох бүх хэрэгслүүд нь таг чиг хариу байхгүй болсон. Гэрт нь бас өөр айл орчихсон. Гэхдээ ингээд 2 жил сураг тасарсан та. 22 оны 3-р сард найз маань өстө санаан дарамгүй байдлаар надтай таарсан юм. Петр өдөр хүнсний зах дээр гинх хэмиг цоглуулад явжулаа. Үнийг лангууны урд юм авах гэж зогсчүтэл араас хүн яврах шиг болсон юм. Эргээд хартал 2 аригчин хүн зогсч байсан. Гэхдээ яг үннийг хэлэхэд ихэнтэн хараад итгэдэггүй юм билээ. Царай цус нь их аймар болчихсон. Бас гарын хуруугаа тайруулчихсан. Гал цоггүй дагаад хэл ярээн хүртэл золд маягийн болчихсон байсан. За юу вэ нанд минь ам тариагаар тэтгэн л үздэг гэж байна. Би ч дагуулад цахаас харлаа. Хамт явжулсан нөхрөөс холдуулаад яагаад ийм болсныг асуухад анд одоо л жинхэнэ амьдэрч байна шүү дээ гэх маягийн ярьж байна. Гэр нь хаа нугаг асуухад тогтсон хаяггүй нэгмөр гудамж нь гарсан байв. Бухын нүнжиг харилны үздэг хөгшин энтэрэг хэллээ. 20 мянган дэвсгэртийг тэгж ярьдаг юм байна лээ. Уг нь хизээч тийм маягийн яриатай байгаагүй. Тэр өдөр хаагур байхыг асууж тодруулаад тэгээд л саллаа. Бэж дараа нь хэдэн найзуудтан дуулгаад бид нэр цуглаад нэг арга хэмжээ авах гэрвэлсэн юм. Их биш ч гэсэн дундаасан хэдэн төгрөг басхад жаахан хувцас хунар бэлдээд хүнсний захын хажуугийн хогны зэг дээр яваад очицгаалаа. Тэр хавийн хүмүүсээс асуухад үгүй тэгэд тэр хавийн хүмүүсээс асуухад цаадах чинь чадарчихсан штэ гэдэл мар хийдэл инээлдэд ойшосон шинжгүй хүмүүс сууж байна. 2 шилэм авч өгчөж тэр хүмүүсээс сургийг нь гаргав. Өөр газар байсан юм байна лээ. Харин азар олж уулзсан. Цог явж үсэн хүмүүсээс нь холдуулаад бид нэг газар орж суугаад ярилцлаа. Хоол идээд 2-3 удаа хатуу юм тацсныхаа дараа л ёстой нэг ярьж эхэлсэнтэй. Хуучин ажилласан баггүй мөнгө зээлж аваад мөрийн далдсан зүйлийг төлсөн. Бараг суух гэж байсан. Эмэгтэй нь хэвлэдэх хүүхдийн авахулж зовоосон. Мөн үл хөдлөх хөрөнгө, унаа машин зэрэг зүйлсийг нь өрн таран хийж өөр хүнтэй нийлж алга болсон. Үздэг мэргэлдэг хүн дээр очтол жадаг хараал хийлгсэн байна гэж хэлсэн гэх мэт.
мэдээч бурууга өөрөө ч хүлээж байсан. Ариг дарсанд нилээн дуртай болсон, бооцоо тоглоом бэдэлдэг зүйлсээ их дондсон гэж ярьж байсан. Өрөн ярахтан хараал гэдэг зүйлд маш их итгэж сэтгэлээр унсан байсан. Мань найз нэг удаа барилгын төсөв зурган дээр байх ёстой зөвшөөрлийн гарын үсэг нэг хүн зурж өгөхөс татгалцсан юм байлээ. Хариуд нь тэр хүн чи өгөхгүйгээр дараа төрлөө олно пэмин гэж олон хоног занаж зөксөн гин. Харин тэр үеэс л санаагаад ч тэр юм уу бүдлгүүдэд ихэлсэн гэж байгаа. Доошо цусаар туулагдаг. Гү би ер нь удахгүй бах сайхан ууж ого чадрнаа биста гэх сэртгэлгэн муухай юм ирээд сууж байсан. Бид нэлийн синхруулхийг хичээсэн юм. Хараал жадахч биш сэтгэлийн тэнхээ чухал байх гэж нэлийн ойлгуулахыг хичээсэн. Мөн ойролцох буудалд 2 хоногийн хугацаатай өрөө авч оруулаад нөгөөдөр нэг таньдаг ахын зам төвдөг компанид туслах ажилд нар оруулахар яриад тохирлоо. Харин нөгөөдөр нэргэж иртэл мань найз ахад сургаггүй алгуулчихсан байсан та. Буудлын ресепшнэс асуухад бид хэдийг явуулчихад төлбөрөө буцааж аваад гараад явсан гин. Авч өгсөн дугаарлуун залгахад бас л таг байсан. Миний энэ түүхийг сонсоход та бүхэнд кино шиг санагдаж магадгүй. Гэхдээ бодит явдал нь харамсалтай. Хүн ер нь мандаж явахтаа сэрэмж, гунтаж явахтаа хатуужилтай байх хэрэгтэй байх гэж боддог. Мөнгө олох нь боловсролын ухаан боловч мөнгө зарцуулах нь амьдралын ухаан байдаг баг. Хамгийн ихээр бидний үлгэр жишээ болж явсан нэг найз минь ийм гонигтай болсон нь бидний хувьд аимшигт явдал мөн үсэм. Хэрв таач гисэн өөрт тохиолдсон эвгүй түүхээ манай нэвтрүүлэгт оруулахыг хүсэх юм бол Монгол улсын аимшигт явдлууд гэх групт пост хийгээрэй. Групт дотроос сар бүр хамгийн өндөр реакшн авсан эхний 3 постны эзэнд мөнгөн урамшуулал олгож байгаа.